Евразийн уудам хээрийн дорнод шувтраг, Төвазийн ангамал цөлийн умард хэл, Монголын үйдэн тээрэн, манай гэрэг дээрх хүний нөлөөнд баг өртсөн сүн экосистемийн нэг билээ. Төдийн бүстэй хэлэлдэг гандуу уур амьсгалтай энэ нутагт жилд ердөө 100-аас 250 мм хурд тундас ундаг. Ийм баг чийхтэй газарт ургамал хэрхэн сэргэж тархан ургадаг нь нэн сонирхолтой. Үйтэн хээрийн амьдрал хөрсөн дээр бус хөрсөн дор төвлөрдөг. Хээрийг урвууга харсан ой шугуй химэн жишин нэрлэх нь ч бий. Хээрийн ургамлыг та газрын гүн рүү ургасан ой шугуй мэтэр төсөөлөд үзтээ. Хөрсөн дор тэлж дэлхээ маягаар ургасан иш үндэсний хэсэг газар дээрхээс хэд дахин урт байдаг учраас тэгж нэрлэжээ. Ой шугуйд хөрсний шавж бичил бийтүүд ялзмаг үүсгэж шим тижэл эрдэс бодисыг эргэлдүүлж байдаг бол хээрийн эрдэсийн урсгалыг өвсөн тижэл буруутан болон хөрс шүтэж нүхөхөн амьдрдаг амьтад нөхцөлдүүлж байдаг. Манай гэрэг дээрх альч хээрийн хязгааргүй орон зайд туруутан амьтад хэрэм бэлчих шалтгаан энэ үзээ. Аз твийн тэгш өндөрлгүүдэд прокапра төрөлд хамаарах гурван зүйлийн зээр оршин амьдарч байна. Эдгээрт төвд зээр, Прижвальскийн зээр, цагаан зээр багтана. Төвд болон Прижвальскийн зээр нь хөхнүүр төвдийн тэгш өндөрлөгт далайн төвшнөөс дээш 3200 метрийн өндөрт уулын нугжуу хэрт амьдардаг. Харин цагаан зэр хатсангүй намдор Монголын үйтэн тхэрийн марзлаг цайдам хотгорыг шүтэн байршиж байна. Уг нутгууд нь Төвазийн нүүдэлчин удмын үндэстэн яснуудын түүхэн үлгийн нутаг ба тэнүүн талд зохицсон амьдрах арга нь нүүдэл гэлтэй. Зэрийн нийтлэг өвөг бол хамтан Одоогоос 5 сая жилийн өмнө Хөхнүүр төвдийн өндөрлөгт тархан амьдарч байв. Эхлээд төвд зээр 3.5 сая жилийн тэртээгээс тусгаар зүйл болон ялгарн хөгжиж, дараа нь 1 сая орчим жилийн тэртээгээс цагаан зээр нь Монголын нутаг руу буун ирж, үйтэн тээрийн өв сургамал орчны нөхцөлтэй зохицсон амьдарсаар байна. Эдүүгээ дэлхий дээрх бүх цагаан зэрийн 90 гаруй хувь нь манай оронд бий. Цагаан зэр нь уудам орон зайд хэрэм бэлчдэг учраас зарим хүн нүүдэлдэг хэмээн ташаа ойлгодог. Шинжлэх ухаанд энэ амьдралын хэлбэрийг нүүдэл бус бэлчээр сэлгэх хэрмэл амьдралын хэлбэр гэнэ. Нүүдэл гэдэг нь тогтсон нутгаас нөгөөд улирлын шинжтэй шилжихийг хэлнэ. Харин цагаан зэрт тогтсон нутаг байхгүй. Ийм ч учраас цагаан зэр харсан хүн худалч болно хэмээх үг гарсан бизээ. Зэр жилд дунджаар 20,000 орчим ам дөрвөлжин талбай хэрэм бэлчдгийг сансрын долгион дамжуулагчийн тусламжтай тогтоосон. Энэ нь манай улсын нийслэл Улаанбаатар хотоос 5 дахин том талбай юм. Намрын үлрэлд зээр хоногт 30 км орчим замыг туулахдаа ихэвчлэн өглөө оройн сэрүүнд нутаг сэлгэнэ. Харин өдрийн цагаар амарч хүч шатлаан сэлбдэг. Зарим зээр амарч байхад зарим нь алсын барааг харуултан зогсоно. Арвин сүргээр оршихын давуу тал бол тавтай амарч эдээшиж тарга твэргэн хадгалах боломжийг нэмэгдүүлнэ. Харин жижиг сүрэг сонор сэрэмжид анхаарлаа хандуулж, дөрвтэй твэрэг авч чаддаггүй. Цагаан зэр хэрэм бэлчих олон шалтгаан бий. Өвчин туссан, тамирдаж туйлдсан нэг нь их сүргийг гүйцэхгүй үлдэж тэндэн инддэг. Мөн нэг нутагт удаан байж тухайн бэлчээрийг талхлахгүй байгалийн нөөцийг хамтаа ашиглах физиологийн цохилтлогтой ажээ.
үүнээс гадна тэд өвсний оройн хэсгийг сэрвэн иддэг. Зэр хоногт 800 грамм өвс иддэг болов. Гэрийн ямаа бараг 2 дахин их буюу 1.5 кг өвс иддгийг гүзээндэх сэвсний хуурайжингээр тогтоосон. Малын бэлчээрийн үндсэн бүрэлдэхүүн болох хялганыг цагаан зэр сорчилж идэх дурггүй. Учир нь хялганы эрдэс элементийн агуулмж ядмаг. Сүл тасраагүй үед шүүслэг, сөөгөнцөр ургамал идэх дуртай. Эдгээрт шарилж, сэдэргэн, зэргэн, сөнгөн зэрэг ургамал багтдгийг түүний хорголт хийсэн молекул биологийн судалгаагаар илрүүлжээ. Эдгээр ургамлын эрдэс бодисын агуулмж өндөр. Тухайлбал мал идэх дургүй зэргэнд селен химэх элемент ихээр агуулагдах ба янзгын ясны хөгжил өсөлт боожилтод чухал нөлөөтэй. Өвсний сөл тасраагүй өрн цагт цагаан зэр ус уухгүйгээр олон хоног явах шалтгаан нь шүүслэг ургамал иддэгтэй холбоотой. Харин өвсний сөл тасарсан хавар намрын хуурайшилтын үед л ус уудаг. Хүйтний ирч чангарч юус ихлэх үеэр буюу 12 дугаар сарын дундуур зэрийн сүрэгт нэгэн онцгой үйл явдал тохионо. Энэ бол ороо нийллэг юм. Ороо нийллэгийн үед эхлээд оонууд сүргээс нэг нэгээр салж үржилийн эзэмшил газар ан тогтооно. Дараа нь чанга дуугаар урамдаж эмэгчнэн өрн дуудаж эхлэнэ. Оонын дуу гаралтад төвөнх буюу хүхэн хэмжээ чухал нөлөө үзүүлдэг. Цагаан зэрийн бусад зэрээс ялгарах нэгэн онцлог нь том хэмжээтэй хүхэ бөгөөд үүнийг дууны тусгай аппарат хэмээн ойлгож болно. Ороо нийллэгийн үед оонын хүзүү болон нүүрний хэсгийн ус хөхрөн тодорхой нь шаргачнууд тэгш талд алс зайнаас гарах боломжийг нэмэгдүүлдэг. Ороон орсон оон толгоогоон үргэлж өргөж явах нь түүнийг илүү хэнцэр жавхаалаг харагдуулдаг. Мөн чив савлахад хурц үнэртэй даавар агаарддаг. Ингэж чанга дуугаар урамдах, тод гоёмсог зүстэй харагдах, хүчтэй үнрийг ялгаруулах гурван аргаар эмэгчинг ороон нийллэхт өрн дуудна. Харин шаргачнууд өөрийн таалсан эргэчинг бараадан цуглардаг. Нэг оон 10-аас 20 хүртэл шаргачин хураах ба хүчирхэг бүдүүн оон түүнээс олныг хураадаг. Ороо нийллэг дууссаны дараа баттай үр тогтох хүртэл оон хураалсан шаргачнаа хамгаалж бэлчих ёстой. Энэ бол хөндийн хамгийн хүчирхэг оонуудын нэг юм. Хураасан шаргачнаар эдэр насны хөрш оон дөхөж яваг хараад хамаг хурдаараа давхин очиж үлдэн хөөх үйл явдлыг та бүхэн харж байна. Хүчтэй савлсан том хөхөөтэй бүдүүн оонууд хулгайн ангийн суманд оногдсон цөөрч байгалийн жамаар бэлгийн шалгарал явагдаж амьдрах чадвар сайтай үр бүтэл гарах боломжийг хязгаарлаж байгаа нь харамсалтай. Оон 8 хүртэл насалдаг болов шаргачин 12 орчим жил амьдрана.
Үржилийн бус залуу аанууд нэгэн сүрэг болж явах ба ороо нийлэг дууссны дараа их сүрэгт эргэн нийлдэг. Ороо нийлэгт орох нь ооны хувьд үр төлөөн үлдээх чухал боломж боловч дараагийн сорилт бол өвлийн хүйтнийг давах билээ. Цэлгэр уудам талаар хөндлөн голд бэлчдэг цагаан зэрийн зогсох ганцхан үе нь төлөлт юм. Тэд нар буцах цагаар буюу 6-р сарын дундаас эхлэн төлөлдөг. Төлөлөх үеэр хээлтэй шаргачнууд нэгэн зүрэг болж бэлчих ба нэг нутагт төвлөрөн янзгалдаг. Саамшсан шаргачнууд ээлжлэн ирж нэг газар нуусан янзгаан хөгүүлэх нь ангууч амтнаас сэрэмжлэх давуу талтай. Шинээр төрсөн янзганы талаас илүү хөв нь өвчин эмгэг, ангууч амтан, ганц уд зэрэг олон шалтгаанаар эхний жилдээ инддэг. Цагаан зэрийн тоо толгойн өсөлт ингэж маш удаан явагддаг ажээ. Ихэнх шаргачин 10 хүрэхгүй хоногийн дотор янзгалж дуусна. Ингэж нэгэн зэрэг төлөлөх байгалийн зохилтолгоо олон янзга амжилттай боожих нөхцөлийг бүрдүүлдэг. Хэрв цовж төрвөл янзгууд нэг нэгээр араатны хоол болохоос гадна хожуу төрсөн янзгууд минд үлдэх магадлал буурна гэж судлаачид дүгнэдэг. Шаргачин ихэр янзга төрүүлэх тохиолдол цөөн ажиглагдана. Дөнгөж төрсөн янзга хэдхэн минутанд хөл тэнцдэгч эхний хідэн хоногтоо бэлчээрт гарахгүйгээр хяран хевтэн. Хээр талд ямар ч ой шугуй байхгүй. Баттай нуугдах ганцхан халхавч нь харган юм. Монголын хээрт зөнгөлөн ургах бяцхан навчит харган нь өндөр бичгэлээ зээрийн янзгыг ангуу чамд наас нуух, нарны гэрлээс сүүдэрлэх, хүчтэй салхинаас нөмрлөх тааламжтай халхавч болдог учир шаргачны сүрэг харгантай газрыг даган янзгаан боожуулдаг. Зэрийн янзгууд сүргийн дундуур сүлжин цайлалтах нь уудам талыг төвгүй туулахын тулд шандас нэмжвэй арга билээ. Ялган тэрийн гайхамшиг болсон цагаан зэрийн их сүрэг ингүй уудам талдаан амар тайван билчиж байна. Дэлхийн бөмбөрцгийн хой тагаст хэдэн зуун мянгаар сүргэлэн билчих хосгүй энэ үзэгдлийг зөвхөн Монголын үйтэн тэрээс л харах боломжтой.